Манайд дэлхийд амьдарч байгаа 7 хүн тутмын нэг нь хятад хэлтэй хүн байна. Дэлхийд даяар хятад хэл сурах давлага өрнөж байгаа энэ үед манай улс энэ давлгаанаас цацарч болохгүй гэдгээ. Тэгвэл дэлхийн хэлийг сурч ирээдүйн ажлын байр их мэдлэгийг хүрээгээ тэлхийг хүсэж байгаа хэн бүхэн анхаарлаа хандуулна. Бидний сайн мэдих Хуанжуугийг Чингис хаан, Хувилаа, Чононсүл зэрэг 40 гаруй зохиол 1500 орчим киног орчуулан олон түмэнд хүргэсэн нэрт орчуулагч, дуун хөрвүүлэгч Болбаатар багшийн 20 жилийн түүхтэй Гэгээ хятад хэлний коллежинд дэргэдэх Гэгээ богино хугацааны гадаад хэлний сургалтын төв хятад хэлийг богино хугацаанд сурах боломжийг олгож байна. Хоёр жилийн өмнө үүссэн энэ төвийг 2015 онд 1500 гаруй суралцагч, 2016 онд 2000 гаруй суралцагч төгсөж дэлхийн хэлийг сурч Хятад, Тайван зэрэг улсын хүссэн ихтэй сургуультай элсэн ороод байна. Гэгээ сургалтын төв нь бусад энэ төрлийн төвүүдээс гэрийн даалгавар өгөхгүйгээр мөн шинэ үг заавал цээжил гэлгүйгээр харилцан яриа, уншилтын аргаар хичээл нөрөндгөөрөө онцлогтой юм. Манай сургуулийн төв маань бусад сургуулийн төвүүдээс юугаар онцлог вэ гэхээр шинэ үг цээжлүүлэхгүй, гэрийн даалгавар өгөхгүй, хаанц бичүүлэхгүй. За ерөнхийдөө бол яг онцлог нь гэх юм бол уншилтын аргаар бүх хичээл явагддаг байгаа. За тэгээд уншилтаараа бүх дүрм тийм ээ шинэ үгээ багш нь тэр дорн тайлбарлаад явдаг. За тэгээд энэ нь болохоор хятад хэлний одоо үндэс яг суурийг тийм ээ маш зөв, бат тавьдгаар онцлог байгаа. Тэгээд ерөнхийдөө манайх анхан дунд дээд тэгээд бүр дээд шатны тийм ээ синхрон анги гэж ийм дөрвөн шатлалын анги байдаг. За тэгээд нэг одоо анхан шатндаа жишээлбэл тийм ээ суух юм бол дараа нь дахиад 2 удаа давтан өнгөө суух ирэх байдаг байгаа. Хэрвээ тэр хүн боломж одоо нэг одоо төлбөрөд өгөөд сурсан тохиолдолд тийм ээ одоо ажлын шаардлагаар ч юм уу тий жоохон явж чадахгүй болоод завсарт тохиолдолд дараа нь дахиад өөрийнхөө боломжтой цагт ирээд суучих боломжтой гэсэн үг. Суралцагчдад хаанц цээжлүүлж гэрийн даалгавраар шахахгүй шууд уншиж ярилцаад явах нь хятад хэлийг сурахад хялбар үр дүнтэй байгааг хэлж байлаа. Хятад хэлийг мэдж байгаад бол мэдээлэлээс тасрахгүй гэдэг утгаар нь тэгэж ингэж суралцж байгаа. Би анх ороход ямар ч мэдлэггүй байсан. Тэгээд би анхан донд дээд чад гэдэг ингээд 6 сар суусан. Тэгээд ер нь арга барил ингээд бүх юмыг ингээд дасгаж идэг сонсгол яриа унших гэдэг. Тэгээд ер нь бүх ингээд тав бичих гэх ер нь ингээд 5 арга барил ингээд багаагаар ингээд дасгаж идэг. Гэхдээ гадаа л нэг зарим нэг намыг бол уншиж чаддаг байсан ер нь. За намайг Марлмаа гэдэг. Би 14 настай. Гэгээ боловсролын төвд бол яг 1 сарын сүүлээс эхлээд явсан. Одоо бол 2 сар явж байна. Тэгээд гэгээ боловсролын төв нь бусад тийм хятад хэлний сургалтуудаас юугаараа давуу талтай вэ гэхээр дандаа уншлагын тийм юмар явдаг. Ер нь гол тийм зүйл нь. Тэгээд монгол аргаар ер нь бол яаж сурдаг талаар ер нь заа тийм шиг санагддаг. Тэгээд ерөөсөө тэгж ханд бичүүлээд байхгүй, шинэ үг нөтлүүлээд байхгүй, гэрийн даалгавар өгөхгүй хэрнээ одоо гэрийн даалгавраа хиймээр санагдаад байдаг. Гэртээ очиод тэгээд ер нь аим хурдан уншиж сурдаг. Ерөөсөө тэгж тийм залхаагаад байхгүй, яг тийм сонирхолтой аргаар хурдан сурдаг. Хятад хэлний анхан дунд дээд түвшний ангиудаа эсэлтэй авч байна. Харин дуун хөрвүүлгийн буюу синхрон ангийн хичээлийг орчуулагч Болбаатар өөрөө задгаараа онцлогтой. Гэгээ боловсролын төвийг төгсөгчд бүгд найрамдах хятад ард улс Тайван улсын их дээд сургуулиудад 100 хүртэлх хувийн тэтгэлэг хөтөлбөрт Монголдо хамгийн хямд үнээр зуучлан сургаж байна. Таата нөхцөлд хурдан шуурхай зөв дуудлага уншилтаар хятад хэлийг сурахыг хүссэн аль нэг их дээд сургуульд элсэн суралцахыг хүсч байвал гэгээ сургуулийн төвд хандаарай. Гэгээ сургуулийн төв нь хүнсний хорийн мөнгөн завьяагийн хойно Дээнүр төвд барилж байна. Холбоо барих удас 9983 54 47 77 тэгтэг 45 67 99 3 98 35.
Хятад хэлийг сонирхон судалж сурахыг хүсэгч та дорн дахны 5 хэлтэй сод мэргэдийг бэлтгэн гаргаж байсан Эрдэнэ Монголын гэрийн сургалтын аргыг мэдээллийн 90 100-д улаачлан авчирлаа гэсэн урайтай гэгээ боловсролын төвийг зориорой. 欢迎来到我们